Яасан өгшөн. Гутлаа тайл. А чи намайг дээрэмж байгаа юм уу? Тэгж гинэ хурдан гутлаа тайл. Авал та. О би тэгээд одоо юу өмсөх юм? Мэ. Ээ ямар өрөвдмөр гойлох ч юм бэ? Би одоо энийг чи тэгээ өмсөө явах юм уу? За чи яваач тий. Ага. Үу ээ. Оо чи ирсэн үү? Яац юм минь дүү? Яасан гээ орилоод байгаа ага ага гэж дуудах Би юм. дээрэмд үчлээ штэ. Тэнийг юм уу? Сайн нэг чүрээс шан довширсэн дээ. Намайг дээрэмд өгшөө. Өө салгалсан шүү дээ. Аля бос. Аля нааш. Гаажих юм. Ага нь явж гутлаавч өгөө. Оо тийм ага. Тийм ээ тийм. Та юу? Тийм ээ тийм. Та мөнгөтэй байгаа юм байна. Мөнгөтэй зөндөө мөнгө байна агаад. Өш одоо тэгээ би яаж ингэж явах юм бэ? За зүгээрээ тэгээ наа ууттайгаа авчих. За ёо. Яа хөл дарж штэ тэрийг. Чи Зүгээрээ, чи гутлаа өгчөөч тий. Үгүй үгүй. За ёо. Оо чи өгчөөч тий. Өгөхгүй. Йоо ёо амар хатгаж штэ тэнийг юм уу? За зүгээрээ зүгээр газ. Ой би ичиж штэ амар. За юунаасаа ичт юм бэ? За Үгүй чи- наад руу ороод. Хурдан гутлаа аваад өгөл дөө. За тэгээ харин ирчээд штэ тэр бидээ шүүс гээд алио орё. Яа яа намсч дандаа шороогоор дагуулж явах юм уу? Хөлний уул өвдөж штэ. Ёо За за за. За миний дүүндээс дуртай бүзээ сонгоод аваа. Энд тест гоё газар байна штэ. За. За. Оо таньдаг хүмүүс байж штэ ага. Яасан бэ? Оо е. Би хэлж чадахгүй байна ага. За. За гэс пүүзээ сонгоод аваад хаа. Намайг дээр үзэн хүмүүс ойрхон байна штэ. Хаана угаад байгаа юм бэ тэр чинь. Ойрхон байна. Чи тэнийг болохоор анзаарахгүй тэнийг. За би тийм аялаатай. За гэс. За одоо эндээс сонгох юм уу тийм үү? Эндээс пүүзнүүдээ сонгоод аваад За минь. одоо шууд энийг авчих. Алиг Энийг шууд авчих. шууд авъя гэж. Тэгээ шууд харъя. Тэгүү. Ага. За наадах шууд өмсөө явчих юм. Би ага. За за тэгвэл реклам явчих юм байна. Оо рекламтай юм уу бас. Тэгтээ энэ ажилуулж байгаа новшин таалагдахгүй. За за. За за шууд рекламд яа үзэгч. За за реклам. За. За. За ингээд 808 гэдэг брендийн пүүз байна. Энэ бол хамгийн хямд үн. 150 мянга. Чанар бол ярих юм байхгүй. Тийм ээ. Агааг зөхиод үзье. Үзэгчтэй. Ой ой солиор. Ёо ёо чи. Намайг зөхиодохтой яа юм. За за төгсөө төгсөө. Одоо энэ За. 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 Үүнээс би авсан. Оо за. Одоо энэ дахиж хямдарч байгаа. Оо, за. Бондгор гэж хэлээд 89 мянгаар хоёр оймстой цуг ав. Оо за. Би бүр захиралтай нэрчлээ. За за. За. За тэгээд хувцснууд байна. Төрөл бүрийн пүүзнүүд байна. За тэгээд хорооллын 100000 нэрийн барааны замын эсрэг талд 60 төвийн нэг давхарт. BD shoes. Яа. За за моно Амар миний дөө их. болцсон болцсон. За миний дөө тэгээ наанаас гутлаа сонгоод өмсч өгөөрэй. Агаан гэс 0 орчод ирээ. За. Ага үй. За гэс агаан гэс 0 орчод ирээ. За уучлаарай, уучлаарай. Би тана рекламыг хийсэн штэ ага. За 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 за. Гин гэж бодсон уу? Зүүд штэ гөлөг минь. Ой бондгор. Ой бондгор. Сэрээч чи чи. Саяны навчид тест амар хиллээ би. Юу зүйдэлсэн ягаан. Чи өстө навчин гар юм аа. Яач вэ? Чи зүүд нь хүртэл ийм горгор байхтай яах вэ? Яасан? Чи надад зүгээр тор углуулаа явж штэ гутлаг болсон чи. Арчаагүй навч чи. Чи энийг хар та. Энийг хараа. Оо. Агаан чам ийм гоё гутлаавлаа шүү дээ. Надад авсан юм уу? Тийм ээ чам лав. Оо, би энийг яг авъя гэж бодож ирсэн штэ ага. Харин тийм чи хараад байсан болохоор нагаа нь авцсан байхгүй. Шууд реклам хийё. Оо тийг наадах чи агаан дөө би диш хүүс гээд дэлгүүрээс авсан. Оо энэ би шүүс хамгийн сака. Оо за. Оо зүгээр очиж шүүс утаа нар. Оо шүүс биш ээ. Шүүсний дэлгүүр биш ээ. Гутлын дэлгүүр шүү дээ. Аа тий зүгээр гутлаа ав. Шиврнээсээ сал. Оо яг зү. Оо зүгээр өөрөө өөрийгөө арчлаач тий. Аа за. Өө. Үнэртэй дэн манай ах шиг. Ой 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 чи тэгээ өнгөрчдөө шүү дээ. За за. Наадах чи агаан дөө хэд хоногоос очиж реклам ийнэ шүү. Энэ За. тэгдээ чанартай юм байна. Би тэгтээ яг энийг чи. Ой ой бүү бүү. Үгүй. Солиороод. Сая тэгдээ байсан алсан. За за за. За агаан гарлаа шүү зэ. За гар гар яв яв. Би одоо бацаа зондох уу яах вэ?